За. Тэгэхээр day хэд хэд энэ би болсон мэдэхгүй байна. Гэтэ яг өнөөдөр гоё үсэн янзлнаа хэдлээ ингээд үсэн янзлчихъя. Чаас ингээд хойдлосоос харна. Хойдлосоос үсэн гэж янзлт юм байл шүү залуучдаа. Ингээд ингээд тэнгуүтээс ингээд тойд харж байгаа хаа. Ингээд харж байгаа үстэй те. Ингээд яг гоо ингээд оруулаад энийг хизээ постлох юм мэдэхгүй байна. 10 гаруй өдрийн дараа. Иймэрхүү л энэ да. Үснийг иймэрхүү. За тэгээ хэд идрий гэж харцгаая. За энэ хэсгийг оруулах юм мэдэхгүй байна. Гэтэ яг хөө ингээд бичлэг хийж. So what's up guys, өнөөдөр day 147. 147. Чи миний 247. Энэ бол нууц. Энэ бол нууц. За за яах юм. Flex. Princess Eddie. Princess Eddie. Ментор Алекс Шен гэдэг нэртэй e-commerce dropship гэдэг За. ментор гэдэг. Тэр бас Ray-Ban Meta авсан л да. За. А тийм биш шууд бичлэг хийсэн биз дээ. Finally back. За ээж энийг харж байна. Hope you guys are seeing this, man. It's crazy. Lambo шүү дээ. Everyone come. Take picture. Really? Yeah, it's a beauty. I know. Everyone love her. Valentine. What? Чи чимээгээ жоо сонсш. Too much. I'm broke now. Look. I'm broke. The whole network. Гоё Lambo байна уу? Тэр always gonna be crazy in this one гэдэг. Нэшэл ланстай. Би тэгээ яг би Зүг зүг. Crazy. л да. Одоо хийж байгаа лөө. Наа хийж арай өөр юм яриад байгаа. Тусаач. За окей, одоо ингээд гүүхгээ зам дээр ирсэн байна. Одоо л цаг 10:58 болсон байна. Тэгээ одоо яран үйл хүртэл гүйцгээ. Let's go. Би бол сая өнөөдөртөө бөөндөө митингээ ичээд тэгээд сая би бичлэгнээр сууж дуусчаад одоо гарч иж байна. Тэгээд их гоё өдөр байна өнөөдөр бол. Окей, тэгээ одоо гүйцгээ. За окей, ингээ оройнхоо гүйлгийг дуусглаа. Сая бол 616 км гүйлээ. 519 дээр pace бариад гүйсэн байгаа 32 минут. Тэгээд энэ түрээд өнөөдрийн day 147-г өндөрлөж байна. Окей, bye guys.